Нэг буруу уулзалтыг зарцуулیں۔ Виз уулзлах харт туслуулснаар таны виз авах боломж нэмэгдэхгүй۔ Виз уулзлагчдад таны виз авах магадлалыг бууруулах талтай۔ Зөвхөлтөгч таны визний мэдүүлэгт худал хурамч мэдээлэл өрөөлөөгч таны өмнөөс буруу харуулт өгөх магадлалтай байдаг۔ Экс нэрлэл та консулын хурах эсвэл өрийн мэдээллийг үе болсон мэд харагдана۔ Хэдийгээр хэн нэгэн хүн таны визний мэдүүлэлтийн маягтыг боглохол тулсан боловч бүх мэдээллийн үнэн зөв байдлыг зөвхөн та өөрөө харуулсан харилцагтай айлцгаая.